Сайн байцгаана үзэгчдээ, парламент телевизийн төвцөг 7 хоногийн тойм хөтөлбөр эхэлж байна. Та бүхэндээ энэ 7 хоногт дотооддод өрнөсөн онцлог үйл явдлуудаас таймлан хүргье. За өнгөрч байгаа энэ 7 хоногт Монгол Улсын засгийн газраас үндсэн 3 томоохон шийдвэрүүдийг багцлан гаргасан. Энэ тухай бид тухай бүрд нь төвцөг мэдээллийн хөтөлбөрүүдээр мэдээлсэн. Харин өнөөдрийн тойм хөтөлбөрөөр эдгээр шийдвэрүүд иргэдийн амьдрал болон салбар бүрт ямар бодит өөрчлөлт авчрахыг томилох болно. Нэгдүгээрт чөлөөлийн санаачлагын хүрээнд бизнес эрхлэгчдийн хувьд хамгийн том чөтгөр болдог байсан 146 төрлийн тусгай зөвшөөрлийг засгийн газар цуцаллаа. Энэ нь иргэд худалдаа хоол үйлдвэрлэл ахуйн үйлчилгээний чиглэлээр бизнес эрхлэхдээ олон шат дамжлага дамжиж зөвшөөрөл хүлээх шаардлагагүй болсон гэсэн үг юм. Одоо иргэд ердөө e-бизнес системд мэдээлэл илгээгээд л үйл ажиллагаагаа шууд эхлэх хэрэгтэй болж байна. Монгол Улсын ерөнхий сайдын санаачлан хэрэгжүүлж байгаа чөлөөлийн санаачлага салбар болгонд эрчимтэй хэрэгжиж эхэлж байна. За үүний хүрээнд өнөөдөр Монгол Улсын засгийн газраас нийслэлдээр өгж байгаа 146 төрлийн зөвшөөрлийг мэдэгдээд эхэлдэг болох ийм тогтоолыг батллаа. За энэ тогтоол хэрэгжснээрээ яаж ийнэ вэ гэхээр фитнес, кофе шоп, гуталчин, ойдолчин зэрэг эрсдэл багтаа үйлчлэгээ бизнесийн үйл ажиллагаа эрхлэж байгаа иргэд маань e-бизнест өөрийнхөө хүсэлтээ өгөнгүүт Монгол Улсын засгийн газраас тухайн бизнесийг эрхлэх үйл ажиллагаанд хэрэгтэй шаардлагатай хууль тогтоомж холбогдох мэдээллийг бол иргэний өөрийнх нь улсын бүртгэлтэй хувийн мэйлээр эсвэл e-Монголигаар эсвэл SMS хэлбэрээр мэдээлэл хүргүүлж ажиллана. За бизнесийн үйл ажиллагаа эрхлэхтэй холбоотой төрөөс авах болон мэргэжлийн байгууллагуудаас авах альва дүгнэлтүүдийг төрийн байгууллага өөрөө иргэндээ очиж үйлчилдэг болох нэ. За энэ тогтоол бол өнөөдөр ингээд батлагдаад хэрэгжиж эхэллээ. За энэ тогтоол маань өөрөө бизнесийн үйл ажиллагааг дэмжих чиглэлээр гарсан тогтоол. За энэ хүрээндээ өнөөдрөөс эхлээд Монгол Улсын төрийн альж байгууллагууд IT-ийн програм хангамж хөгжүүлэхэ боллоо. Өөрөөр хэлбэл төсвийн хөрөнгөөр хөрөнгө оруулалтын болон урсгал зардлаар програм хангамж хөгжүүлэхгүйгээр зөвхөн хувийн хвшлийнхний хэрэглээнд нэвтрүүлсэн програм хангамжийг хэрэглэгч өөрөөр хэлбэл худалдан авахч биш хэрэглэгч болж ажиллах ийм тогтоол өнөөдөр батлагдсан. Төр иргэнээ хянаж шалгахаас илүүтэйгээр бизнесээ эхлэхэд нь тусалж очиж үйлчилдэг шин тогтолцоороо шилжиж буг засгийн газрын хэрэг эрхлэх газрын зүгээс онцоллоо. Мөн төрийн байгууллагууд програм хангамж хөгжүүлэхэд төсвийн хөрөнгийг үргүү зарцуулахыг зогсоож хувийн хэвшлийн бүтээсэн системийг ашиглах замаар дотоодын технологийн компаниудад дэмжихээр болсон байна. Хоёрдугаарт эрүүл мэндийн салбарын цалингийн үл ойлгогдох байдал тайлагдаж санхүүгийн шинжилэл хийгдэх боллоо. Эрүүл мэндийн ажилтнуудын цалин үндсэн цалин нэмэгдэл илүү цаг болон үр дүнгийн урамшуул гэсэн бүтцтэй. Гэвч өнөөдрийг хүртэл илүү цагаас бусад нэмэгдэл хүсийг нэмэгдээгүй хуучин суурь цалингаас тооцож олгож байсан нь эмч эмнэлгийн ажилтнуудын гар дээр очих бодит орлогыг багасгаж байсан юм. Харин энэхүү тогтолцооны алдааг нин даруй засаж нэмэгдсэн цалингаас бүх төрлийн нэмэгдэл урамшуулыг тооцдог болоход 150 тэрбум төгрөгийн төсөв шаардлагатай. Тэгвэл энэ зарлыг салбарын дотоод үр ашгийг нэмэгдүүлэх замаар шийдвэрлэхээр болсон байна. Үүний үр дүнд эрүүл мэндийн салбарын энэ оны 5 дугаар сарын 1-ээс нэмэгдсэн цалингаас илүү цаг жижүүр хийсэн гэх мэт нэмэгдлээ тооцоолж авахар болсон байна. Тэг өнөөдрийн засгийн газрын хурлаар эмч нарын цалинг нэмэгдүүлэх нэг ясандаа нэг шатлалтай болох, нэг цалинтай болох шийдвэр гарсан. За та бүхэн санаж байгаа бол энэ 12 сард, өнгөрсөн оны 12 сард 3 талын хилцээр хийгээд эмч багш нарын цалинг 75%-аар нэмэх тийм шийдвэр гарсан. За эрүүл мэндийн салбарт бол шат дараалтаа нэмэх тийм шийдвэр гараад 1 сарын 1-ээс 30%, 8 сарын 1-ээс 9%, 9 сарын 1-ээс 9%, 11 сарын 1-ээс 9 гэдэг 12 сарын сүүлд 9 гэдэг эх оны ихэд 75% нэмэх тийм шийдвэр гарсан. За энэ 1 сарын 1-ээс 30% нь хэржээд ихсэн чи одоо сарын сүүлээр цалингаа авахд эмчнэр нэг асуудал гарсан. Бохомдол үүсгэсэн. Та бүхэн мэдчихэж байгаа бүгдээрээ. Энэ бол 2 цалинтай болцсон гэдэг. За энэ ямар учиртай 2 цалин бэ гэхээр эмчнэр суур цалин авдаг. За дээрэс нь нэмээд одоо илүү цаг жижүүрт гарсны нэмэгдэл авдаг. Тэр нэмэгдэл цалин нь бодохдоо өмнөх нэмэгдээгүй цалингаас бодогддог. За дээрэс нь нэмээд нийт хүн амын орлогын татвар төлөхдөө үндсэн том цалингаас татвар төлөөд эхэлчихэж байгаа. Тэр нэгөөсөндөө 2 цалин болцсон ба. За энэ бол яагаад ийм нөхцөл байдал үүссэн бэ гэж ярил энэ 2 засгийн газрын тогтоол байгаа юм. 224 дахь засгийн газрын тогтоол бол эмч цалингийн эмч нарын цалинг бол
75% хүртэл нэмэнд 3 дардлын хилцээрийн дагуу гээд гэхдээ сайднаар өөрсдөө багтсандаа одоо багтааж нэмнэ гэсэн. Тэгэнгүүт нь 225 дугаар тогтоол дээр ямар шийдвэр гарсан бэхээр тэр нэмэгдэл цалин нь бол өмнөх цалингаар тооцогдсон гэсэн тийм шийдвэр гарсан байгаа. За их хэмжээний цалин өнөөдөр 2 сая төгрөгөөр үндсэн цалин авч байгаа. Өмнө нь бол сая 500 байсан. За нэмэгдлээ тооцвол одоо 4 сарын 1-нд авсан за цаашлаад өмнө энэ онд авсан цалингийн тооцвол одоо дунджаар 800 мянган төгрөгийн нэмэгдэл. Шинэ суур цалингаас тооцвол энэ зөрүү нь 1 сая төгрөг. Зөрүү нь 200 мянган төгрөг 1 сая төгрөг авдаг. За сувилагчийн цалин ч адилхан ахлах сувилагч байгаа. Зөрүү нь 275 мянган төгрөгийн зөрүү дунджаар авч байгаа шүү дээ. Ийм зөрүү гарцсан байна. За үүнтэй холбоотойгоор юу болсон бэ гэхээр нэг цалинтай бол гэхээр ойролцоогоор одоо нэг 150 тэрбум төгрөг шаардлагатай болсон. Төсөв багтахгүй, батлагдаагүй байгаа. За би одоо өмнөх бас та бүхэнд хэлэхдээ бас энэ эрүүл мэндийн даатгалын сангийн одоо нийт тооцоон дээр нэлээд удаан сууж байна гэж хэлж байсан. За үүнтэй холбоотойгоор хит хитэн одоо авч болох арга хэмжээнүүд харагдсан. Тэгээд одоо тодорхой хэмжээ цог зарах хэмжээ аваад тэг үүний үр дүнд нь бол яг 150 тэрбум төгрөг хэмнэгдээд энэ хэмнэсэн мөнгөөрөө эмч сувлагчны цалинг одоо нэг шаталтаа олгоно гэсэн тийм зохицуулт хийнэ. 3 дугаар засгийн газраас дотооддоо үйлдвэрсэн бараа бүтээгдэхүүнийг төрийн худалдан авалтад оруулах тогтоолыг гаргалаа. Мөн улаан муудаан тариалтын үрийн муудаг олгохдоо урьдчилгаа төлбөрт авдаг байсан 30% урьдчилгааг 15% болгож бууруулсан юм. Монгол улсын 2026 оны нэгдсэн төсөв батлагдахтаа газар тариалангийн салбарт 130 тэрбум төгрөгийн хөнгөлөлтөө зээл олгох зөвхөн эргэлтийн хөрөнгөнд гэсэн ийм зээл одоо олгогдож эхэлж байсан. Тэгээ өнгөрсөн 7 хоногт бол зээлийн олголт нэлээд удаан байна. Дээрээс нь хэмжээ бас тийм хүртээмжтэй биш байна. Гэхдээ одоо энийг эрчимжүүлье гэдэг ийм шийдвэр гаргасан. За тэгээ өнгөрсөн 7 хоногт бол ерөнхий сайд Монгол банкны ерөнхийлөгчтэй уулзлаа. За арилжааны банкудтай одоо яамны сайдын хувьд ч бас бид нэлээдгүй олон зүйлүүдийг бас хэрэгжүүллээ. За өнгөрснийхөө үр дүнд Монгол улсын ерөнхий сайдын өгсөн чиглэлийн дагуу энэ 130 тэрбум төгрөгийн хөнгөлөлтөө зээлийг 200 тэрбум болгож одоо бид өсгөж байгаа. За энийг бол өчигдөр одоо арилжааны 8 банктай одоо бас гэрээ хэлцээрээ байгуулад гарын үсгээ зураад баталгаажуулаад за ингэснээрээ одоо яг нөгөө 7 хоногийн өмнө энэ зээлийг эрчимжүүлнэ гэж хэлснээс хойш манай сумын зээл эний ирэх хэрэггүй байна. Удаад байна гэдэг энэ одоо тариаланчдын өмнө тулгамдаад байгаа асуудлууд бас тодорхой хэмжээнд шийдэгдээд явах юм эрх зүйн орчин бүрдэж байна гэж ингэж бас ойлгож болно. За яг 7 хоногийн өмнө үдээд яг энэ цагт Монгол улсад хүнсний ногоо тариалтын асуудал, төмсний асуудал бас туйлын хүн, төмсний үрийн асуудлыг ярьж исэн. За яг өнөөдөр одоо 4 сарын 15-ны өдөр бол одоо Төв аймгийн Жаргалан суманд Оросын холбооны улсаас одоо 2 сортын төмсний эхний одоо өрүүд нь ирж одоо тараагдана. Тэгээ энэ хугацаанд бол энэ 5000 тонн төмснийхээ асуудлыг энэ төмс эрхлэгчнэр тэрийг хэрхэн олж авах юм зээлийн гэрээ нь ямар байх ингээд олон талын зохицуултуудыг бас энэ 7 хоногт хийж амжууллаа. Ингэснээр энэ хаврын тариалтын асуудал туйлын одоо зохион байгуулалттай тариаланчид маань төр засгаас тодорхой хэмжээний дэмжлэгтэй ингэж эхэлж байгаа гэж хэлж болно. Засгийн газрын энэ 7 хоногийн шийдвэрүүд нь нийгмийн суурь салбарын ажилтнуудын цалин хөлсийг будлаангүй болгох, бизнес эрхлэгчдийн гарааны чөдрөөс чөлөөлөх, төрийн үйлчилгээг захимжуулж үр ашгийг нэмэгдүүлэхийг чиглэсэн бодиттой үр дүнтэй алхмууд боллоо. Тайм хөтөлбөр үргэлжилж байна. Өнөөдөр бид төрийн ордон дотор өрнөж байгаа улс төр эрх зүйн томоохон зөрчил болох улсын хурлын гишүүнийг эргүүлэн татах хуулийн төсөлтэй холбоотой асуудлыг дахин хөндөж байна. Өчигдөр буюу 4-р сарын 16-ны өдрийн улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар ерөнхийлөгчийн санаачилсан улсын хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай буюу олон нийтэд улсын хурлын гишүүнийг эргүүлэн татах тухай гэсэн нэршилтэй болсон хуулийн төслийг хэлэлцэх эсхийг шийдвэрлэсэн юм а. Энэ үеэр улсын хурлын гишүүн Наран Туяанаараа хуралдааныг бойкоттолж улсын хурлын даргаыг парламентынхаа эсрэг ажиллаа хэмээн бухимдлаа илэрхийлсэн нь олонний анхаарлыг татсан юм. Энэхүү зөрчил зөвхөн нэг гишүүний бухимдал биш, харин ижил сэдвтэй боловч үзэл баримтлал арга замын хувьд зарчмын өөр шийдэл санал болгож буй хоёр хуулийн төслийн мөргөлдөөн гэлтэй. Учир нь Наран Туяанаараа гишүүнч мөн адил нэртэй хууль санаачилсан байдаг. Эдгээр хоёр адил нэртэй хуулийн агуулгыг хэрхэн эсрэгцэж байгааг харъя. Эхлээд Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан хуулийн төслийн үзэл баримтлалыг авч үзье.
Ерөнхийлөгчийн зүгээс санал болгож буй төсөл нь парламентын гишүүний хариуцлагыг сахилах бат болон ажлын гүйцэтгэлтэй шууд холбожээ. Энэхүү төслийн гол логик нь гишүүн бол ард түмний төлөөлөлтөд ажлын байранда байх, шийдвэр гаргах үйл ажиллагаанд тасралтгүй оролцох хэрэгтэй гэх зарчимдэр суурилсан байна. Гол зохиц зүйлтийн хувьд хэрэв гишүүн чуулганы нэгдсэн хуралдаан болон байнгын хорооны хуралдааны эрсийн 50-аас дээш хувийг хүндэтгэх шалтгаангүйгээр тасалсан эсвэл санал хураалтын тодорхой босго хувьд оролцоогүй байх нь эгүүлэн татах үндэслэл болохоор заажээ. Мөн гишүүний ёс зүйн дүрмийг ноцтой болон удаа дараа зөрчсөн бол хариуцлага хүлээн. Зарим гишүүдийн олон нийтийн өмнө гаргаж буй ёс зүйн үйлдэл төрөмгийн харилцаа нь хувь хүний соёл гэхээсээ илүү төрийн дархлаа парламентын нэр хүндэд шууд халдаж буй хэрэг гэсэн агуулгыг тусгажээ. Өөрөөр хэлбэл энэхүү хууль батлагдсанаар ёс зүйн үйлдэл бүр нь мандатаа алдах эрсдийг улсын хурлын гишүүдэд дагуулах болно гэсэн. Харин Наранжаа Нара гишүүний санаачилсан адил нэртэй хуулийн төсөл ямар үзэл баримталтай вэ? Түүний 2026 оны 3 дугаар сарын 3-ны өдрөөс парламент платформ дээр байршуулна. Иргэдээс санал авч буй төсөл нь илүү институцийн хариуцлага болон үндсэн хуулийн хяналтыг чухалчилсан байна. Нара гишүүний төслийн үзэл баримтлал нь одоогийн тогтолцоонд үндсэн хуулийн цэц гишүүнийг үндсэн хууль зөрчижээ гэсэн дүгнэлт гаргасан ч улсын хурал тэрхүү дүгнэлтийг хүлээж авах хэсгээ өөрсдөө санал хурааж шийддэг нь үндсэн хуулийн гажуудал гэж үзсэн байна. Тиймээс түүний төсөлд цэц дүгнэлт гаргаж улсын хурал танилцуулсан л бол улсын хурал ямар нэгэн санал хураалт явуулахгүйгээр шууд хүлээн зөвшөөрдөг байхаар тусгажээ. Мөн иргэд сонгогчдод үндсэн хууль зөрчсөн гишүүний асуудлаар үндсэн хуулийн цэцэд өргөдөл гаргах эрх зүйн орчныг тодорхой болгож иргэдийн хяналтыг бодиттой болохыг зорьсон байна. Өөрөөр хэлбэл энэ төсөл нь гишүүнийг ажилд тасалсан гэдгээс илүүтэй хууль зөрчсөн тохиолдолд тооцох хариуцлагын механизмыг улсын хурлын өөрийгөө хамгаалдаг процедурын хамааралгүй болгоход чиглэсэн байна. Тэгвэл яагаад Наранжаа Нара гишүүн ийхүү бухимдаж эсэргүүцэл илэрхийлэх болов? Хоёр хувь хоёулаа адил утга агуулгатай мэт харагдавч хүндлэнгийн өнцгөөс харахад зарчмын болон агуулгын маш том зөрүүтэй. Асуудлын гол нь ерөнхийлөгчийн санаачилсан төсөл нийгэмд хүлээлт үүсгээд буй чуулганы танхимдах хоосон суудлууд эрс бүрдээгүйгээс болж хуулийн төслүүд гацаж байгаа дүр зургийг засахад мөн ёс зүйгүй авиралдаг гишүүдийг байранд нь тавихад төвлөрч байгаа бол Нара гишүүний зүгээс илэрхийлж байгаа эсэргүүцэл нь хариуцлагын тогтолцоог ийхүү зөвхөн эрт сахилах бат ёс зүй төдийхнэр хэмжих нь асуудал ихэд өнгөц харж буй хэрэг гэж үзнэтэй холбоотой байх магадaltaй. Монгол улсад Монголын 3.5 сая иргэнэ төлөөлдөг ганц одоо субъектэд энэ бол Монгол улсын ерөнхийлөгч. Төрийн дөрвөн бол нийт ард түмнээр сонгогддог албан тушаалтар. Монгол улсын ерөнхийлөгч Монголын 3.5 сая хүнийг төлөөлж ирэх ганцхан төрийн дөрвөнд оршдог. Тийм учраас Монгол улсын ерөнхийлөгч бол ард түмнийхээ хүсэмжлийг улсын хуралд хууль болгон өргөн барьсан. Одоо энэ улсын хурал бол үнэхээр ард түмнээс их сурвалжтай юм бол төрийн дөрвөний өргөн барьсан энэ ард түмний хүсэмжилж байгаа энэ хариуцлага тооцдог хуулийг хилэлцэж батлах ёстой. Ерөнхийлөгч бол одоо тэр чигээр импичмент хийх бүрэн бодол хангаж байгаа шүү дээ. За жишээлбэл ерөнхийлөгч 21 онд ерөнхийлөгч болсон. Ерөнхийлөгчийн одоо эрх үүрэгт улсын хуралд ажлаа тайлгнадаг байх тухай байгаа. Энийг та бүхэн хэвлэлээр бас ингэж гаргаад өгөөч. Гэтэл 21 оноос хойш нэг ч удаа ажлаа тайлгнаагүй. Өнөөдөр шинэ парламент бүрдсэн 5 намын дуу хоолой бүхий энэ шинэ парламент бүрдэд ерөнхийлөгч мөн ажлаа тайлгнаагүй байгаа. Ерөнхийлөгч татвар төлөгчдийн мөнгийг хэрхэн яаж зарцуулж байгаа? Тэрний зүй зохистой байдал нь хаана байгаа? Тэгээд энэ одоо татвар төлөгчдийн мөнгийг зарцуулж байгаа энэ олон томилолт, энэ олон юмнууд нь эргээд ямар үр дүн өгч байгаа юм бэ гэдгийг өнөөдөр хинч хэмжих ирэхгүй байна шүү дээ. Тэгэхээр ерөнхийлөгчийг одоо энэ ажил үүргээ тайлгнасан байдлаар бид нар өөрсдөө эргээд буюу улсын хурал гэдэг чинь бага ард түмний төлөөлөл байхгүй. Тэгэхээр ард түмэнд ажлаа тайлгнах учиртай юм гэдгийг та бүхэн бас сайн ойлгуулад өгөөч гэж хүсмээр байна. Албаны ёс зүй болон хувь хүний ёс зүй. Энэ улсын хурал яагаад албаны ёс зүйг ярих байгаа вэ гэж хувь хүний гэртээ байгаа ааш харан шиг гинт шүүгээд хэлэлцээд байгаа юм гэдэг асуудал байгаа байхгүй. Тэгэхээр энд бол зөвхөн албаны ёс зүйг хэмжих ёстой байгуулга. Гэтэл өөрсдөө троллын хүсэлтээр те юугаач нэгтлаагүй хэдэн категори үүсгээд ингэж явж байгаа. Энэ өөрөө ёс зүйн дэд хороноос ахуулаад энэ ёс зүйн хууль нь яаж хэрэгжих тухай ил тод бэлэн одоо ингэж те үлгэр болж харагдаж штэ. Тэгэхээр зэрэг энэ бол ерөөсөө цаашлаад эрх мэдэлтнүүдийн хулгай бузар луврыг те ил тод одоо шүүмжилсэн улсын хурлын гишүүдийг ёс зүйгээр нь боомлж зайлуулдаг. Харин энэ дотор зөвхөн улсын орны те эсрэг зөвхөн одоо эрх мэдэлтнүүдийн төлөө гар хүл болдог конопчдыгоо хамгаалах ийм л хууль болно гэдгийг та бүхэн маш сайн иргэдэд ойлгуулж өгөөрэй. Улсын хурлын гишүүн бол ард түмний мандаттай субъект болохоос биш зөвхөн эрс бүртгүүлж санал өгөх товчлуур дардаг техник биш гэдгийг Нара гишүүн ийхүү нэлээд бухимдалтай илэрхийллээ.
Түүний бүхэн талаас ангид байдлаар эсэргүүцлийг нь харахад тэрээр улсын хурлын гишүүнийг игүүлэн татахдаа үндсэн хуулийн дээд хяналтын байгууллагын дүгнэлтээр ямар нэг улс төрийн шийдвэрээс ангид хэрэгждэг байх ёстой гэсэн институцийн зарчим дээр төвлөрч байна. Бид 4-р сарын 10-ны өдрийн төв цаг 7 хоногийн тойм хөтөлбөрөөр улсын хурлын гишүүнийг игүүлэн татах тухай хуулийн төслийн эргэн тойронд гисэн гарчгийн дор эхний хэсэг томиг хүргэсэн. Харин өнөөдрийн хувьд асуудалд хоёр талын байр суурийг хуулийнхын төслүүд дээр үндэслэн гаргахыг хичээлээ. Тэгвэл Нара гишүүний адилаар ерөнхийлөгчийн санаачилсан хуулийн төслийг эсэргүүцэж байгаа улсын хурлын зарим гишүүдийн яриаг одоо хүргэе. Ерөнхийлөгчийн засаг руу одоо де факто шилжиж байхад энийг илэрхийлж чадахгүй байгаа парламент энэ хууль батлагдсан дараа бүр юу ч ярихгүй. Зөвхөн дахин шүтсэн, зөвхөн манипуляц хийсэн ийм одоо парламент болно. Энэ бол өөрөө хоёр том хөшийн дунд оршин тогтнодог манай улсын хувьд бол энэ бол мөхөл юм аа. Парламентын эрсийг идэвхтэй үгүй гэдэг байдлаар хандаж байгаагүй. За тэгж ярих юм бол над дээр ч гэсэн санал хураасан эрс идэвхтэй эрс байгаагүй шүү дээ. За хизээч одоо хууль оруулж ирж байгаа хэмээн хамгийн газрынхан парламентд ийм одоо дээрлэхүү хандаж байгаагүй. Тэгээ энэ өөрөө юу вэ гэхээр Монгол улсын парламент бол юу ч биш ээ гэдэг юм хандлага илэрхийлэх. Тэгээ одоо би бас та бүхнээс нэг зүйлийг одоо манай хэвлэлийнхэн олон нийт бас зөвөр шаардахсаа гэж бодож байна. Нэгдүгээр өнөөдрийн санал хураалт бол элтэд үндсэн хууль зөрчсөн санал хураалт. За энэ дээр одоо манай нийгэм нэгдэж чадахгүй би бас мэдэхгүй байна. Саяын санал хураалт бол угаасаа хууль болсон хураалт. Ягаад гэвэл үндсэн хуулиар ийм санал хураалтыг ерөнхийлөгчийн зүгээс оруулах эрхгүй. Өнгөрсөн хугацаанд төрд итгэл алдарлаа. Эргэн төр хоёрын хоорондын итгэлцэл хямрал бий боллоо гэдэг асуудлууд яригдж ирсэн. Би ч бас өөрөө ярьж ирсэн те. Тэгэхээр энэ асуудлыг одоо ямар төвшөнд яагаад ийм хэмжээнд яригдах хэмжээнд хүрвэ гэдэг бол ялцчгүй өөрсдөө ус төрчдийн ус төрийн хүрээлэнхний өнгөрсөн одоо хэдэн 10 жилийн хугацаанд энэ нийгэм улс төрд оруулсан хамгийн том хувь нэмэр. Ихэн хээр алга бол хүүн шир алгаа гэдэг. Тэгээ унган одоо шир алгаа гэж ярьдаг. Түүнтэй адилхан энэ нөхцөл байдлыг засах газар нь ялтчгүй улс төрөөс эхлэх ёстой. Гэхдээ хизээвэр яаж вэ гэдгийг хаана маш сайн одоо судалж ярилцаж өргөн царвуутай хилцүүлэг хийж шийдвэрлэх ёстой. Ерөнхийлөгчийн төсөл хэлцгээр дэмжигдэж төрийн байгуулалтын байнгын хооронд шилжсэн энэ үед Нара гишүүний хөндөж буй цэцгийн шийдвэрээр шууд чөлөөлөх гэх мэт суурь өөрчлөлтүүд ерөнхийлөгчийн төсөлдөө хэрхэн уялдах, эсвэл тусдаа хэлцэгдэх эсэх нь эх өдрүүдийн улс төрийн гол зангилаа болох юм а. Ардчилсан намын бүлэг ерөнхийлөгчийн санаачилсан хуулийн төслийг дэмжихгүй байхаар шийдвэрлэлээ. Нийслэлийн цагдаагийн удирдах газраас 365 эвдрээгүй ирээдүг бүтээй нөлөөллийн аяныг улс орон даяар эхлүүллээ. Улаанбаатар марафоны гүйлтийн замыг олон улсад баталгаажууллаа. Монгол улсын ерөнхийлөгч хүнсний эрдэм шинжилгээ судалгааны хүрээлэнд ажиллав. Эрүүл мэндийн салбарын цалингийн тогтолцоог шинчилж нэмэгдлийг суурь цалингаас тооцохоор болов. Нийслэлийн төр захиргааны байгууллагууд ажлын 4 өдрийн горимд шилжлээ. Ерөнхий сайд COP17 бах хурлын санхүүжилтийг шилэн байхыг шаардав. 5 дугаар цахилгаан станцын төслийн газар чөлөөлөлт дуусаж, барилгын ажил эхлэхэд бэлэн боллоо. Ерөнхийлөгчийн санаачлаг дэмжлэгээр Эрдэмтэн судлаачдын баг Монгол хэмээх нэрийн судалгаа номыг бүтээжээ. Дугуй засвар, үсчин, ойдол, кофе шоп, фитнес зэрэг 146 бизнес эрхлэхийг хүсвэл мэдэгдээд шууд эхлүүлэх боломжтой боллоо. Ерөнхийлөгчийн өргөн мэдүүлсэн хуулийн төслийг төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлв. Ардчилсан намын ерөнхий нарийн бичгийн даргын үүрэг гүйцэтгэгч Баяр Цогт намын дотоод зохион байгуулалтын асуудлыг зэгцлэхээ мэдээллээ. Үзэгч та бүхэндээ төвцөг 7 хоногийн тойм хөтөлбөрийг хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.